За сайн мэдсэн залуусаа та бүхэнд 449-ний төлөв цоо шинэхэн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. За ингээд өнгөрсөн 4, 5, 6 дугааруудаар та бүхэн үзэгчнээс маш их сандууд ирсэн. Гоё гоё дуу заасан маш их баярлалаа. Маш их юм сурч авч байна, маш их баярлалаа. Чайнд 11 хүртэл баярлалаа. Ийм гоё төлөв хийж байгаа гэхмэчлэн маш олон коммент, маш олон мессежүүд манай DJ Electra сургалтын төвийн пэйжээр болон мөн Чайнд 11 пэйжүүдээр маш их ирсэн. Тэгээд мөн үүндээ давхцаад маш олон залуус манд бас дуунаас гадна гой гой айнууд зааж өгөөч гэсэн хүсэлтүүд маш их ирүүлсэн учраас өнөөдөр та бүхэндээ өнгөрсөн 7 хоногт бид нэр Монгол сайхан омог шиг дуулах толон уулдуг заасан байгаа. Харин энэ 7 хоногт та бүхэндээ бас нэг Монголын минь сайхан ай явах миндамбын зохиол ерөөдөө шамзан дээр зохиож хуучир дээр зориулж зохиосон зохиол байдаг. Маш олон хүмүүсээр үүнийг бас тоглосон байдаг. Тэгээд тэр болон гитар дээр тоглосон хөлбөр нь бол гараагүй байдаг. Энэ бол минь дамрын аялгау хэмээх сайхан ай байна. За тэгээд энэ хүү аяыг та бүхэндээ өнөөдөр зааж өгөхөөр шийдлээ. Тэгээд Монгол хүмүүс бас Монгол сайхан аянуудыг Монгол сайхан рамаасуудыг тоглож байгаа бас гоё юм болоо гэж бодлоо. Тэгээд энэ хүү зохиол маань хоёр парттай. Өнөөдөр та бүхэнд зөвхөн эхний партыг зааж өгөх нь. Хоёрдугаар парт нь нөгөө аймаа жоод хөрсөд эхэлдэг хэсэг байдаг. Тэр хэсгийг бол заахгүй. Тэр хэсэг маань гитарын үндэс номонд маань яг бүтээхээр орж байгаа учраас та бүхэн хэрвээ энэ аяа цааш нь яг бүтэн сурахыг хүсвэн бол гитарын үндэс номоос бас цааш нь бичлүүлэн сурах боломжтой гэдэг хэлэхэд таатай байна гэж. За тэгээд гитарын үндэс ном маань бол арай худалдан арайхан гараагүй байгаа. Тэгээд худалдан гарах юм бол дараа та бүхэнд бас мэдээлэл өгөх болно. За ингээд олон юм уншлахгүй бүдээрээ минь амар аялгау хэмээх энэ бүх сайхан зохиолыг тоглож сурцгаая. За энэ хүү зохиолыг тоглоход бас тийм их хүнд ая бол биш, маш энгийн. Яг та бүхэн анхлан суралцж байгаа бол энэ аяг сурах нэг төвхтэй зүйл байхгүй. За сурхаасаа өмнө бүгдээрээ эхлээд баруун гарын дээрээ таталт буюу арпеж хийж сурая. Түүний хадараа энэ хүү арпеж ашиглаад өнгөнүүд дээрээ тааруулаа тоглож үзье. За зохиол маань 4-3 хэмжээнд бичигдсэн байдаг. Тактанд 4 ноттой тэнцэх 3 ширхэг 4 ноттой тэнцэх ихшгүүд орсон байна гэсэн. За таталт хийхдээ 1 2 3 1 2 3 1 2. За ийм таталт дандаа явна. 1 2 3 1 2 3 1 2 3. Сүүлийн шиг бол барьж нэ гэсэн. 1 2 3 1 2 3 1 2. 6 бол 1 дууцаа давхар татна. 6-1-ээ давхарлаа. 2 3 1 2 3 1 2. За баруун гар маань дандаа ийм үйлчлүүлэхийн өөр өвчнүүдийг бол ашиглахгүй. За одоо хань бүдээрээ миний доор таб гарч байгаа. Таб уншиж чаддаг хүмүүс бол бас табаар шууд тоглоод цаашаа сурч боломжтой. Таб уншиж мэдэхгүй хүмүүс бол дараа дараагийнхаа 440-гэрс төрлөөр таб гүндээ таб гэх юм шигтлэр зааж өгөлнө. Тийм учраас таб бас уншиж чадахгүй байгаа бол яг миний хуруундын дараалал дураа тоглох болно гэсэн. За зохиол мөн хэлэхдээ 3-2, 1-р утасны 12 дуулаад нар дарна. 3-2, 1-р утасны 12 дуулаад. За тэгээд 6 бол 1-р утас зэрэг татна. 6 бол 1-р утас зэрэг татлаа. Дараа нь 2-р утас татна. Дараа нь 3-р утас татна. За дараа нь дахиад 1-р утас татна. Дараа нь 2-р утас татна. Дараа нь 3-р утас татна. За дараа нь дахиад я ийм зүйл болж байна. За дахиад жоо хурд нь болоо үзье. 2 3 1 2 3. Ийм болж байна. Ийм болж байна. За дараагийн хэсэг. Эхний хэсгээ тоглоод нийлүүлээ тоглож үзье. Эхний хэсгээ тоглоё. За
дараагийн хэсэг маань 6 болон 1 дугаар давхар татчихна. Дараа нь 2 дугаар татна. За нийлүүлээ. 1 болон 6 дугаар зэрэг татлаа. 2 3 1 2 3 1 2 6 нэг зэрэг татлаа. 6 нэг зэрэг татлаа. Татаад 2 татлаа. За эхний такт маань ийм тоглож байна. За дараа нь фаршлок гэж нэрлэгдэв. Бид нэр шинэ техник үзнэ. Ийм сүүлэн. За энэ яаж тоглож байна гэхээр 1 дуу утсан 10 дуулаад 1 дуу руу тавина. 1 дуу утсан 10 дуулаад 1 дуу руу тавина. За 1 дуу утсан 10 дуулаад эхлээд дуурна. 1 дуу утсаа татаад дуурчин гэсэн үг. Дараа нь 3 дуу руу 12 дуулаад руу тавина. Тэгвэл таталт дахиж хийхгүй. 10 дуулаадыг дуурлаа, 1 дуу утсан 10 дуулаадыг дуурлаа. 12 дуулаад л 3 дуу руу зүг тавьчихна. Дахиад татахгүй. Тэгэхэд 12 дуулаад өөрөө дуурчин гэсэн үг. За нийлүүл үзье. 1 2 3 1 2 3 1 2 10 юм болчихъя. Дахиад юм болчихъя. За удаан дахиад хийж үзье. 6 нэг зэрэг татлаа. 2 3 6-ыг дахиж зэрэгтлээ. 2 дуусаа зэрэгтлээ. 10 дуу, 1 дуусаа 10 дуулаад 1 дуу руу тавилаа. Дуулаа. 12 дуулаад л форшлоо. За дараа нь 1 дуу руу 1 дуусан дуулаад л очно. Тэгээд 1 дуу утсны дуулаад дуугаад 2 дуу утсыг дангаар нь татна. Дуулаадаас 12 дуулаад л форшлоо. 2 дуу утсыг татлаа. 4 дуулаад л очлоо. 1 дуусан 4 дуулаад л дуурлаа. 2 дуу утсыг татлаа. Ийм болж байна. 1 дуусны 10 дуулаад 12 руу форшлоо. 12 руу форшлоо гэдэг. 2 дуу утсыг татлаа. 1 дуусны 4 дуулаад 2 дуу утсыг татлаа. За дараа нь буцаад ардуулаад. Тэгж ураа, дөрвөн ураа нэг дуусан ардуулаад энэ төрнөс. За нийлүүлгий дахиад удаа. За дөрвөн ураа нэг дуусан ардуулаад. За дараа нь дөрвөн ураг хагас тоонууд дэжлүүлээд 11 дуу талаа аваачна. За дараа нь 2 дуу урууга эсвэл 3 дуу урууга альчс болно. Эсвэл үнэж барих юм уух юм бол 3 дуу урууга 1 дуу утсан 11 дуу талаа дээр тавиад 2 дуу урууга 6 дуу утсны 11 дуу талаа дээр тавина. За энэ хоёр маань 6 дуу утсны 11 уучлаарай 1 дуу утсан 11 6 дуу утсан 11 дуу талаа болно. За тэгээд за ийм хэсэг болно. За яаж тоосон бэхэд 6 нэг ихлэх зэрэг татна. 2 3 1 2 3 1 2 За ийм сүглж. За нийлүүлээ. За ийм болж. За дараагийн хэсэг. Дахиад 12 дуулаадаас эхэлнэ. Яг ихний тоосноо яг адил болно. За энэ хөртлөө яг адилхан. Эхний тоглоноо яг адилхан хэсгийг дахиж тоглоно гэсэн үг. За нийлүүлээ тоглоно бас илүү ойлгомжтой болох байх. За эхнээс нь тоглолоо. Аруу нэгдүгээр таатан дээр хоёр удаа тоглох таталтай хин.
хоёр удаа яа хин гэдэг маань юу гэхээр 6-1 гэдэг зэрэгтлээ. 2 3 1 2 3 1 2 6-1 дахиад зэрэгтлээ. 2 3 1 2 3 1 2 зоод ихний хэсгийг дахиад автаа тоглочихно. За дараагийн хэсэг маань 5 дугаар талын 1 дугаар ургаар бүтэн дарна, бүх хэсгүүд дарна. За таталтаа 2 удаа хийн. 6-1 зэрэгтлээ. 3 зэрэгтлээ. 2 3 1 2 3. За үүнийхэ дараа чигчээ ургаа буюу 4 дугаар ургаа 1-р осын 7 дугаар талд тавьчихна. Тэгээд 1-ээ таа 2 татна. 1-ээ таа 2 татна. За ийм болчихно. За эхнээсээ хэсгийг дахиад удаа үзэх юм бол яг эхний парт тоглоо 11-р парт 11-ний удаа тоглож эхэлтгээс дахиад тоглоо үзье. Хоёу. Дахиад. Дахиад 12 удаа тоглоо. Тэгээд 7-р удаа дээр таталтаа дахиад хий. 7-р татны 1 дугаар руу тавиад 6-1-ээ зэрэгтлээ. 2-тлаа 3. Дахиад 1 2 3 1 2 гэж тоолно. Удаан 6-1-ээ зэрэгтлээ. 2 3 1 2 3 1 2. За үүний дараа 5-р татыг бүтэн дарна 1 дугаар руугаараа. За тэгээд таталтаа 2 удаа хийн 6-1-ээ зэрэгтлээ. 2 дараа 4 дугаар руугаа 1 дугаар утасны 7 дугаар талд нэр тавина. 7 дугаар талд нэр тавиад 1 дугаар утас татлаа. Тэгээ 2 дугаар утас татна. За ийм болчихно. За сурсан хэсгээ одоо ихнес нь нийлүүлээд жоохон удаан тоглох юм зүй. Эхний парт энэ үрээд өнөөдөр зааж байгаа хичээлийнхээ эхний парт маань энэ үржэн. За одоо ингээд дараагийн 2 дугаар парт руу оръё. За сая бид нэр аялгын дууныхаа 3 хэсгээс бүрдэж таг хүн зааж өгөх нь өөх болон тэгээ эхний хэсгийг сурлаа. За эхний хэсгээ сурсан хэсгээ яаж удаан тоглоод нэг үзье. Цааш сурах 2 дугаар хэсгээ басны тоглоод үзье. Одоо бидний сурах хэсэг. За төгсөлөө. Гэт дууссан байгаа. Одоо 2 дугаар хэсэг.
За бүгдээрээ одоо энэ хэсгийг сурна. За нэгдүгээр сард 7-р сараас тоолж байна. Тэгээд дууссан байгаа. За өргөжлөлөө нэгдүгээр сарын 7-р сард. Одоо бид нар бас форшлог хийн. Форшлог гэдэг нь нэгдүгээр сарын 7-р сараас нэгдүгээр сарын 10-р сард форшлог хийн. Форшлог хийчихэд буцаад матаа давна. Үүнийг pull off гэж нэрлэдэг англиар бол. За ийм хэсэг тоолно. 7-р сард эхлэх нэг дугуур. Дахиад нэг дугуур. 10-р сард форшлог хийлээ. Чичүү урга, 4-р урга, 10-р сард нэр тавина. За үүний хадараа буцаад чичүү урга матаа давчна. Дуушлах таа авчих гэсэн үг. Ингээч. Энэ гараар уцуц дуурахгүй. Зөвхөн гуйгаар. За нийлүүлэл 6 бол 1-р уцуц зэрэгтлээ. Дахиад 2-р сард дахиад дангаар дуурлаа 1-р уцуц. 10-р сард руу чичүү урга тавила. За матаа ав. За юм болж байна. За үүний дагаад. Ийм суурна. За яаж болж байна гэхээр за 7-р талаас дахиад тоглоод үзье. 6 болон 1-р уцуц зэрэгтлээ. 1-р уцуц дангаар нутлаа. 1-р уцуц 10-р талаас форшлог. Зонтой авлаа. Дараа нь 1-р уцуц тавтуулаад. Дараа нь 1-р уцуц 3-р дуулаад. Дараа нэг дуус хосон. Ийм болчин. За, тухайн ладуудын явахтаа дандаа 2 дууцын давхар араас нь татчих тоглоно. Энэ нь юу гэхээр за жишээлбэл дахиад одоо хий. За, энэ хэсэг сурсан. За, 5 дуулаа дуулаа. 2 дууц татлаа. Яа, нэг дууцын 3 дуулаад. За, одоо хосон. Нэг дуу цохосон, дараа хоёр дуу цохосон. За, ямиг тоглож байгаа урд нь хотод ийг байх юм бол зүгээр. Ингэсэн ч болно. За, дахиад удаан нэг дуу цохосон дуулгуулад. Зургийн зэрэгтлээ, нэг дуу цохосон. Ард дуулаад л чич урга тавила. Матаж авлаа. Нэг дуу цохосон тавтуулаад дуурлаа. Нэг дуу цохосны гурдуулаад дуурлаа. Одоо нэг дуу цохосон, дараа хоёр дуу цохосон. За дараа нь тавтуудад бүтэн дарна. Өмнөх хэсэг дээр үзэнтэй яг адилхан. Гэхдээ яг дөрвөлөд дөрвөн зүгээр тавихгүйгээр дангаарна. Тавтуудад бүтэн дарлаа. 6 нэгэ зэрэгтэн. 2 3. Дахиад 1 2 3 дараа 1 2. За ийм байна. Дахиад удаа хийж үзье. 6 нэгэ зэрэгтлээ. 2 3 1 2 3 1 2. За өнөө дараа. За ийм хэсэг сурна. За яаж тооч нь ихлээр 1-р уцуны 3-р дуулаад 6 бол 1-р уцуц зэрэг татлаа. Дахиад дараа 1-р уцуцыг дахиад нь татна. 1-р уцуны 3-р дуулаад дуурах чинь гэсэн үг. За дахиад удаан хий. 6 1-ээ зэрэг татлаа. 1-р уцуны 3-р дуулаад 1-р уу барьсан байгаа. 6 1-ийг зэрэг татлаа. 1-р уцуцыг татлаа. За одоо 5-р дуулаад руу форшлог. Дараа буцаад pull off буюу матаа авна. Тавтууд алуу форшлог шиг буцаад матаа авчна. За ийм болчихъя. Үүний дараа 1-р урга матаж авна. 1-р уцны 3-р дуулаад нэр байгаа 1-р урга доош матаа авчна. За нийлүүлэл. Ийм болчихъя. За үүний дараа. За 2-р уцны 3-р дуулаад дуурна. Тэгээ 3-р дууцыг олсон. 2-р дууцын 3-р дуулаадыг дуурлаа. 2-р дууцын 3-р дуулаад 1-р тавилаа. 2-р дууцыг татлаа. Дараа нь 3-р дууцыг татлаа. За нийлүүлээ. За дараа нь 2-р дууц олсон, 3-р дууц олсон. За саний сурсан хэсгийг нийлүүлж үзье. Удаан. 6-ны зэрэгтлээ. 1-р дууцыг дахиж татлаа. 5-р дуулаад руу форшлог. Буцаа мутчих авлаа. Дараа нь 1-р уцуны 3-р дуулаад нэр байгаа хурм мутчихлаа. За дараа нь 2-р уцуны 3-р дуулаадыг дуурлаа. 3-р дууц хоолсон дараа нь. Дараа нь 2-р дууц хоолсон. Дараа нь 3-р дууц хоолсон. За ийм сүлжин. За
За сурсан хэсгээ нийлүүлээ үзье. Хамгийн төгсрлийн хэсгээр зүгээр утсуудаа хоосон тохиолчин 6 1 зэрэг дутлаа 2 3 1 2 3 1 2 тэгээд тохиолчин. За саяны сурсан 2 дугаар хэсгээсээ тоолж үзье. Бүгдээрээ сурсан нэг болон хоёр дахь хэсгүүдэд нийлүүлээд нэг тоолж үзье. Хэсгээс бүтэн эхний хоёр хэсгийн бүгдээр үзэж дууслаа. Одоо бүгдээрээ аялгуу хэмэх аяныхаа төгсвлийн хэсгийг үзцгээе. Одоо бүгдээрээ аялгуу аяныхаа төгсвлийн 3 дугаар хэсгийг сурцгаая. Сурхаас өмнө бүгдээрээ 3 дугаар хэсэг маань яаж тоолж байгааг нь сонсч үзье. Өдөрөө энэ хэсгийг сурна. Эхлээд удааны тоглож үзүүлье. Нэгдүгээр хуруу, нэгдүгээр утсан хоёрлаад, тэгээд 6 бол нэгдүгээр утсаа зэрэг татна. Нэгдүгээр хуруу, нэгдүгээр утсны уучлаараа 3 дугаарлаад, нэгдүгээр хуруу, нэгдүгээр утсан 3 дугаарлаад, 6 нэгээ зэрэг татлаа. Дараа нь, нэгдүгээр утсаа 2 дугаар уучлаараа, нэгдүгээр утсны 3 дугаарлаад нэг 2 дугаар хуруу тавилаа, 6 бол нэгдүгээр утсаа зэрэг татлаа. Дараа нь, нэгдүгээр утсны 2 дугаарлаад нэг 1-р хуруу. Нэгдүгээр утсан 3 дугаарлаад 2 дугаар руу 6 бол 1 зэрэг татлаа. Нэгдүгээр руу 1 дугаар утсан 2 дугаарлаад буцаад 3 дугаар талд руу 2 дугаар руу тавина. За нийлүүлье. 6 1 зэрэг татлаа. Дараа нь 1 дугаар утсан 2 дугаарлаад 1 дугаар руу буцаад 1 дугаар утсан 3 дугаарлаад. За одоо бүгдээрээ шин техник үзнэ. Энэ бол glissant буюу slide гэж англиар нэрлэгдэг. Госуулж тоолно гэсэн үг. За яаж тоглох вэ гэхээр за ийм хэсэг сурна. Нэгдүгээр утсны 3 дугаар талд 2 дугаар руу тавиад 6-аар 1 зэрэг татлаа. За нэгдүгээр утсны 2 дугаар талд 1 дугаар руу тавиад 1 дугаарыг татлаа. Буцаад нэгдүгээр утсны 3 дугаар талд 2 дугаар руу тавилаа. Тэгээд нэгдүгээр утсны 3 дугаар талд дуурна. Дуурлаа. 5 дугаар талд гоцолж оруулаа. Хуруунтаа салахгүй, утсаас салахгүйгээр дуурлаа. Гоцолж оруулаа. Одоо дандаа ингэ сантад тоглоод үхин. За.
5 дуу татлаг уусч орж ирсний дараа 7 дуу татлаг уусулна. Тэгээ уусаад 5 дуулаад. За дахиад удаа 3 дуулаад 2 дуулаад 3 дуулаад 5 дуу уусууллаа. Дахиад 5-аас дуугаад 7 дуу уусулна. Тавдуулаадаа дуурчаад гусуулна. Гурдуулаадаас тавдуулаад гусуулж орж ирсэн. Дахиад тавдуулаадаад гусуулж орж ирснээр дараа дахиад нэг татна. Тэгээд долоо гусуулна. За үүний дараа буцаад тавдуулаад. Дараа нь буцаад дуулгуулаад. Тэгээд 10 дуу татлаа гусуулна. За энэ зүгээр жоохон хүмүүс төөрөх гэдэг би тэгэхээр дахиад удаан хийж үзүүлээ. Гурдуулаад, хойдуулаад, гурдуулаад хавдуу гусууллаа. Дахиад 5 дууралаа 7 дуу гусуулна. Үүний дараа буцаад 5 болно. Буцаад 7 болно. Дараа нь 10 дуу 7 гусуулна. Тийм болж байна. Ийм болж байна. За, үүний дараа за одоо дуулгуулад нэр а таталтай хийн 6-ны эзэрлэлээ 2 3 1 2 3 1 2. За үүний дараа 2-р хэсгээр гасан тоглолт хийн. Энэ зүйл дахиад тоглож хийсэн. 6-ны эзэрлэлээ 10 дуулаад фашлоо 6-ны эзэрлэлсэн дараа 1-р хуцаа дахиад татна. 10 дуу фашлоо хуцаа мутаж пул оф хийлээ. 5 дуулаад 1 дуусан 5 дуулаад, дараа нь 1 дуусан 3 дуулаад, дараа нь 1 дуус хоосон, тэгээ 2 дуус хоосон. Нэг л дээ. Дахиад, ба. За дараа нь 5 дуулаад бүтэн дарна. Нүү таталтай хийчихнэ. 6-ны эзэрлэл таа. 2 3 1 2 3 1 2. Дараа. Энэ зүйл болно. Тавдуулаад бүтэн дээр бүтэн дараа. 1 2 3 1 2 3 1 2. 1-р утасны 3-р дуулаад энэ 6-ны эзэрлэл татна. Дараа нь 1-р утасыг дангаар дахиад татна. Тэгээд 5-р дуулаад фашлог. Дараа нь за пул оф. Гурдуулаад бас пул оф гээ. Мартаж авч нээсэн үлдэн монгол орвол 5 дуулаад фашлог бүрийг цоглох хийгээд 5 дуулаад цоглоолаа. Мартаад авлаа. Буцаад 1-р өрөө бас дахиад мартаад авлаа. Дараа нь 2 дуусан гурдуулаад 3 дуус хоосон. Дараа нь 2 дуус хоосон. Дараа нь 3 дуус хоосон. Удаа. 2-ны 2 дуусан гурдуулаад 3 дуусаар хоосон. Дараа нь 2 дуус хоосон. 3 дуус хоосон. За дараа нь бүх утаснууд хоосон таталтай хийн. За одоогийн 3 дугаар партад дахиад нэг тавтаа тоглочихно. За 3 дугаар партаа сурсан 3 дугаар партаа дахиад тоож үзье.
За ингээд 440 нэвтрүүлэг маань та бүхэнд өнөөдөр амийн дамрын зохиол аялгау хэмээх сайхан их аяг та бүхэнд романсыг зааж өглөө. Тэгэхээр нэвтрүүлэг маань Channel 11-р суугаар яг энэ өдрийн яг энэ цаг минутанд та бүхэн хүлж авах болон мөн давталтууд нь 2-4-т бүтэн сая өдрөөр та бүхэнд гарч ирэх болно. Тэгэхээр мөн энэхүү нэвтрүүлэг гарснаас хойш дараагийн дугаар гарах гарсны дараа энэхүү нэвтрүүлэг маань онлайн Channel 11-ийн пэйж болон гитар сурлалтын төв хэмээх манайх пэйжээр болон 440 YouTube channel-аар та бүхэндээ хүрч явах болно. За ингээд төгсөл нь нэвтрүүлэг төгсөл аяа бүтнээр эхлээд нэг удаа дараа нь яг өөрөхийн дуунтгийн хэмжээнд нэг удаа тоглоод өмнөх нэвтрүүлгийг дуусгая. Одоо харин бүгдээрээ аяа арай хурдан толгой үзье.